аймгийн Түргэн сумын Баян хайрхан багийн нутагт орших Түргэний уулын дунд Хэвийн гэдэг уулын дунд орших нэгэн хар модон дээр бид нар ирээд байна. Хүслээ шивэндэг сүсэг бишрэлтэй холбоотойгоор энэ хэсгийн цавчаад нэгэсэн та хүмүүсийн амийг аврахын тулд бас хүслээ биелүүлэхийн тулд энэ модны насыг өмнө нь насаар сольж авч исэн бололтой юм. Түргэн сумын нутагт орж исэн төс байсан хэдийн лам нар хилмигдүүлэлтийн үед баривчлагдсан лам нарынхаа амьсыг аврахын тулд оронд нь энэ модыг ирж цавчиж ном уншаад тэрнийхэн дараа тэр лам нар нь хилмигдүүлэлтийн үеэр амьд гарч исэн гэдэг бас яриа байдгийн байна. Тэгэхээр нэг эсэндээ энэ урт настай модыг хүний амийг аврахын тулд царцсаар агаад нь тэр насанд богисоод энэ мод ингэж унаж өгөхөд бас нөлөөлсөн бололтой. Яг дээр үеэс ямар учиртай модын хизэнээс чи энэ модыг мэдэх вэ? Би энэ багаас л мэднэ модыг. Хэвийн хар гэдэг нэртэй харгаа байгаа юм. Уулын босоо хэлсэн нэдлэн үндсээ. Яагаад үндс юм бол? Битгий надаа салхин малхин тал үндсэн байл гэдэг бодвол. Нутгийн иргэд энийг шүтэж ирсэн гэсэн ямар ухраа шүтэж ирсэн юм бол яаж шүтдэг байсан юм бол их өндөр настай модал гэж хүмүүс ярьдээ доогуур ингэ чавцдаг чавцсан норм байгаа өчтөг хүнийхээ нэр хэлж чавцдаг гэсэн юм манах тийж ярьдаг гэсэн байгаа хэрэг та одоо манах тийж байсан бол 100 гаруй настай тийм хүн байсан би байгаа хэвэл модонд ийм мод нь байсан гэдээ манах тийж ярьдаг гэсэн тийм л мод надаа чамаг яг мэдхийн энэ сайхан яг энэ бод чиг саргалгар сайхан ургаж исэн үү? Үгүй яг л ийм л ухаан байсан яг. Ухаан мод исэн үү? Манай нах чийж байх жаахан хүүхдтэй байхдаа ийм ухаан мод яасан гэж байгаа юм байна. Одоогаас 100 жил өмнө. Тэр 100 жил өмнө баг ийм ухаан байсан гэж боддог болно. А тэгвэл энд нөгөөд байсан төгс баясгалант хийдтэй холбоотойгоор энийг бас шүтэж ирсэн байж болох уу? Магадгүй ер нь хүмүүс тэгж ярьд юм байл энэ дээр үн энэ лам нар мам нар одоо янз бүрийн тийм хараал мараал янз бүрийн хийх тал дээр юмуудыг ашиглаж барах тэгэж цавчж барах тэр хүн хараал мараал хийжсэн гэж ярьд юм бэл юмуудыг төвөрч флэш хийж асуулна гэж хүмүүс ярьд юм байл янз янз л ярьд шүтэндэ одоо унснаас нь хойш энэ модыг шүтэж байгаа ирж байгаа хүмүүсээ голоо ирж байгаа хөө энэ одоо унаад жил арай хөрөөг байна нэг бид 8 сард л унсан байх тийм тий Энийг бас хилмигдүүлэлтийн үеэр хүмүүсийн зарим лам нарын ч юм уу амь насыг аврахын тулд энэ модыг цавчиж нэгсэнтэй энэ модны насыг хорооч нөгөө хүний амийг нь авардаг байсан гэж сонсон. Баг тэг зэрэг ойлгож байна тий. Ямар ч хэлсэн тэр хүнийхээ нэр хэлж энэ модыг чам тим тим тохиолдосоо гэж хэлвэл тэр хүн ямар нэгэн болдог байсан гэсэн манайх тийж ярьдаг байсан. Үнэхээр болдог байсан. Тий, болдог байсан гэж ярьдаг байсан. Тийм л настай мод энэ. Чи өөрөө энд ирж хүсээ шивэнж үзсэн үү? Үгүй. Тийм л бодтой энэ.